Богдон уулын сүндэлэнхөө бодтой бодгүй сундалантахоо бодтой битгэрдэ та минь нөхөө нүдэндээ нүлмастай зүдэлэн хөө цэцээ гүний сүндэлэн хөө цэнхэрлэн цэнхэрлэн сундалан хөө цэжиндэ битгэрдэ та минь нөхөө нүдэндээ нүлмастай зүдэлэн хөө. За, ийм байна. Ойн туйс дотор миний ямар шүлэг орсныг мэдэхгүй. Бат гэрлийн маань юунд сонголтонд ямар шүлэг орсныг мэдэхгүй. Зүгээр би тэр жил сэлэнгэ орчихоод тэгээ эргэж яваад би нэг харамссан юм байгаа юм. Тэнд юу өгөхтэй зэрэг ёстой өнөө тэр өнөө нарс чинь тэр үед бүр хожуул болцсон, зүгээр ингээд тэгээд бүр замын турш би одоо гутарч даанчтай энэ ой минь ингэж явах гэжтэй гэж тэгж бодож ирсэн. Тэгээ би тэр тужийн нарсанд зориулсан нэг тийм шүлэг бичсэн юм. Тэр энд орсон юм уу юу мэдэхгүй. Тэгэхээр энэ бол миний сэтгэлийн одоо тэр эмзэглэлээс төрсөн юм байгаа. Тэгээд тэрийг энэ ойчид гэдэг чинь нөхөн үржүүлээд тэр хөдөлмөрийн баатар болсон Жамсран энэ тэр гээд тэгээ одоо бусад одоо тэр энэ ой мэргэжилтнүүд ингэж үржүүлсэн. Та бүхэнд их баярлалаа. Хүн болсныхаа хэргийг бүтээж байгаа бүх хүнд баярлалаа. За, өнөөдөр ой модны салбарын 100 жилийн ойн өмнөхөн ой модны туйс гэж их сайхан номыг Монголын зохиолчдын эвлийн гишүүн яруу найрагч Батгэрэл санаачилж хэвлүүлсэн байна. Энд Монголын ой модны сэдвээр гарсан 100 шүлэг яруу найргийн зүйл, тэгээд 100 зохиолчийн бүтээл Дашдоржийн Нацагдоржоос эхлээд миний багш Цэндийн Дамдинсүрэн ороод тэгээд миний багшийн багш нар үеийнхэнийхэн идэр залуу насныхны бүтээл орсон ийм үнэхээр их том туйс гарсанд их баярлж байна.